шүүхэн тухай хуулийг шинжилсэн найруулгыг өргөн бариад бараг чирц хэсгийг би бол шийдсэн байгаа гэж бодож байгаа юм. Тэгээ энэ одоо хуулиан явуулаад ижүүрнэр нэн шүүхэд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орвол нийцүүлэн өөрчлөх, ер нь шударгаас яг тогтоох, иргэдийн шүүхэд итгэх итгэлийг одоо сэргээхтэй холбоотойгоор энэ одоо багц одоо хуулиан хэзээ явуулах юм бэ гэсэн ийм нэг асуулт. Хоёр дахь асуудлын дээд шүүхийн танхимын бүрэлдэхүүн бас хөрөлцөхтэй холбоотой асуулт яригдаад байгаа юм байна. Ер нь одоо дээд шүүхийн танхимын гишүүдээс чинь эрүү иргэн захиргаа гээд орон гарсан орон гарсан одоо тийм дээд шүүхийн гишүүд одоо шүүгчнэр хэд байдаг юм бэ? Зайлшгүй одоо нөхөн одоо бүрдүүлэх, томлох шаардлагатай хэдэн одоо шүүгч асуудал байгаа юм бэ? Хэрвээ ийм одоо шүүгчнэр байгаа бол эхний ээлжинд энэ дээд шүүхийн танхимын шүүгчдийг бүрэн бүрэлдэхүүнээр нь одоо ажиллуулах энэ нөхцөл боломжийг нь бүрдүүлэх талаар бас анхаарах одоо шаардлагатай юм биш үү гэсэн ийм нэг асуулт байна. Гурав дахь асуудлын гишүүд яриад байгаа бас ортооч байж магадгүй л дээ. Танхимын хооронд нь сэлгүүлэх, танхимын хооронд нь сэлгүүлэн ажиллуулахыг ерөнхий шүүгчд ирэх одоо олох асуудал. Тэгэхээр эн чинь одоо бидний нөгөө шүүх шударга одоо бас ажиллах хэрэгний асуудлыг үнэн бодиттойгоор нь одоо шийдэх, аль нэгэн одоо бас бүлэглэлд ирэх ашигт нөлөөлөхгүй байх, үйлчлэхгүй одоо байх тэр одоо зарчим маань бас алдагдчихвээ гэсэн юм болгоомжтой байгаа байгаад байгаа юм байна. Ийм бас болгоомжтой байх гэж би бас үгүйсэхгүй байна л да. Ер нь бол шүүгч чинь бол мэрэгссэн чиглэлээр бол ажиллаж байгаа иргэний захиргааны эрүүг ингээд энэ одоо зарчмаараа тэгээ мэрэгссэн энэ одоо зарчмаар надад ажиллах энэ одоо нөхцөл боломжийг нь хангаж талаар цаашдаа анхаарахгүй юм уу гэсэн ийм одоо бас болгоомжтой байгаа маа. Ийм одоо болгоомжтой байгаа та одоо бас байна гэж үзэж байна уу, үгүй гэж үзэж байна уу? Ийм гурван асуулт нэрвэлт. Ани Батсад асуулт нэрвэлнэ. За энэ хуулийн төсөл өмнөх засгийн газрын үед, өмнөх хууль зүйн сайдын үед, өмнөх ерөнхий шүүгчийн үед өргөн барьсан төслөө гэдгийг дахиад хэлье. За шүүхийн тухай хуулийг яаравчлах нь зүйтэй юм шүү гэдэг. Бид бол энэ 9-р сард хуур гаргасан байгаа. Ээлж тус чуулганы завсарлаганаар их хурлын даргаын захирамжаар шинэ ажлын хэсэг байгуулагдаж энэ шүүхийн тухай хууль дээр бид нар бүтэн суугаар ингээд төлөвлөж байгаа. Энэ дөр их олон зүйлүүд байгаа. Энэ цаашид дээд шүүх ямар эрх зүйн хандлага барьж явах юм? Позитив хандлага барих юм уу? Норматив хандлага барих юм уу гэдэг хүртэл нарийн нюанстай асуудлуудыг бид нар энэ ажлын хэсэг дээр энэ бүтэн сарын хугацаанд сууч цэгцлэе гэж бодож байна. Хоёрдугаарт улсын дээд шүүх аль төрлийн хэрэг маргааныг анхан шатны журмаар авч хилцэх юм гэдгийг хүртэл бид нар маш тодорхой болгоё гэж. Өнөөдөр захиргааны хэргийн шүүх гэхэд анхан шатны журмаар Монгол Улсын Засгийн газрын гаргасан шийдвэр хамтын шийдвэрийг нэг шүүгч алах зохиод хүчингү болгож байна. Цаашид бид нар энийг бас яг энэ харьяалалаар байлгах юм уу гэдгээ нэг талтаа гаргаж шийдэе гэсэн ийм олон зүйлүүд төр бэлтгэл ажил хангаж байгаа гэдэг чин зүрэг гүшүүнд хэлий. Ерөнхийлөгчийн өргөн барьсан хуулийн төслөөс бас зарим одоо зүйл заалтуудыг энэ шин засгийн өргөн барьсан хуулийн төсөлд авч одоо нэгтгэх энэ техникийн хууль зүйн техникийн асуудлуудыг хүртэл энэ ажлын хэсгээр шийднэ. За хоёрт нь та бүрэлдэхүүнээ яаралтай нөхч болдгоо мөн гэд. Улсын дээд шүүх 88 буюу 3 танхим 24 шүүгч ерөнхий шүүгчтэйгээ нийт 25 одоо шүүгчийн бүрэлдэхүүнтэй. Өнөөдрийн байдлаар 19 шүүгч Улсын дээд шүүхийн шүүгчээр ажиллаж байгаа. Тэгэхээр энэ нөхөх асуудал бол шүүхийн ерөнхий зөвлөл ийм сонгон шалгуулалтыг үндэслэж ерөнхийлөх зарлаг гаргаж Улсын дээд шүүхийн шүүгчээр томилдог ийм хууль үйлчилж байгаа. Энэ хүрээндээ бас ерөнхий зөвлөл сонгон шалгуулалт энэ төрөөр зарлаад явж байгаа бох. Бас сайн нөхөгдөж өгөхгүй сонгон шалгуулалтанд тэнцэх тийм кандидат бас төдийлөн гарч ирэхгүй байна гэдэг тийм зүйлүүд ч гэсэн бас яригдсэн. Энэ бол цэвэр үндсэн хуулиар ерөнхий зөвлөлийн болон ерөнхийлөгчийн бүрэн эрхийн асуудал болсон. За гуравт нь танхимын зарчим алдагдчих юм болов уу гэдэг. Тэгээд гишүүдийн тарагдсан төслийн тэр нэгдүгээр зүйлийг та бүхэн сайн хараарай. Энэ танхимын зарчим алдах тухай бүр эхний өгүүлбэрээр байхгүй. Энэ юу гэвэл ерөнхий шүүгч танхимын бүрэлдэхүүнийг батлах гэдэг нь
тэр тухайн танхимд нь шинээр томилогдож ирсэн болон одоо байгаа бүрэлдэхүүнээс шууд томилж тэндээ танхим болгож ажилуулах тухайл асуудал яригдчих. Тэрнээс биш таслал тавиад хоёр дахь үйлдвэрээр хууль заасан үндслээр танхимын бүрэлдэхүүн өрлөцөх байгаа тохиолдолд бүрэлдэхүүнийг танхим хооронд томилох гэдэг ийм хоёр эрхийг нээж өгч. Ер нь бол дээд шүүхийн ерөнхий шүүгчтэй би бас уулзсан. Бидний барьж байгаа зарчим бол энэ танхимын зарчмаас хэзээ ч ухрахгүй гэдэг дээрээ илүү одоо байр суурь илэрхийлцгээж байгаа. Тэгэхээр цаашид эрүүгийн болон иргэний захиргааны шүүгчнэр танхим сэлгээд хэрэг маргааныг шийддэг тэр зарчим руу бид явахгүй. Ялангуяа шинэ шүүхийн тухай хууль дээр энийг бүр хатуу хоригдж өгье. Харин иргэний танхимынхаа бүрэлдэхүүнийг илүү олон тоотой батлах уугүй юу? Тэгээ би түрүү хэлсэн дээр аль хандлага барих гэдгээс шалтгаалж цаашид дээд шүүхэд шийдэгдэх хяналтын шатны журмаар шийдэх энэ хэргийн тоо ачаалагч гэсэн багсгаж өгөө гэсэн зөвлөлтүүд хийгдэж байгаа. За одоо хүмүүс чимдээ хүрл бодор.